Дэлхийн 10 том бомб хотын нэг Нимбо хотод тарвснаас бүнд дамжин халдварлаж үхэлд хүргдэг өвчин тархаж аюулын харанг дэлтжээ. Тус хотод өнгөрсөн амралтын өдрүүдэд SK5 хэмээх шин төрлийн халдвараар 3 хүн нас орсон байна. Хятадын эрүүл мэндийн байгууллагууд одоогоор уг өвчний талаар тарвснаас хүнд тархаж байгаа гэдгээс өөр мэдээлэл өгч чадахгүй байгаа юм а. Энэ өвчний шинж тэмдэг хор хөнөө шалтгаан нөхцөл эмчилгээнд гээд бүгд тодорхойгүй байгаа нь эрсдлийг нэмэгдүүлж байгаа гэдэг хэлж байна. Нимбо хотоос гадна Дэнлиан хотод 3167 хүн тарвсны халдвараар өвчөж нас барагстад яаралтай тусламж үзүүлж байсан эмчнэрийг тусгаарлан эмчилж эхэлжээ. Хятадын зүүн мужийн фермүүд тариалсан тарвас нэг нэгээр хагарч эхэлсэн бөгөөд хөдөө аж ахуйн мэрэгчлэнүүд учрыг нь тайлбарлаж чадахгүй хэвээр байгаа юм а. Синху агентлагийн мэдээлснээр шинжүү мужийн уг тосгонд жимс жимсгэн тариалдаг 20 ферм байдгаас 10-т нь дээрх явдал тохиолдоод байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар Нимбо бомбын тарвсны экспортыг түр хугацаагаар зогсоогоод байгаа гэдгийг мэдээдлээ. Тарвсны хамгийн зогстой дундаж жин нь 4 кг орчим байх ёстой. Түүнээс том буюу 8-10 кг тарвас эрүүл биш гэдгийг мэрэгчлэнүүдэд мөн сануллаа.